ширээндээ суугаагүй юм уу? Та суугааг байна аваа. Би ширээгээ засаад одоо л дуусчихээн. Тэр хоёрыг дуудчаад бөөнөрөө болчоод намайг дуударай. За. Юу юу билээ билээ. Ээжээ, анаа хурдан суугаарай. Аа бүгдээрээ ширээндээ суучаад дуударай гинэ. За, дуудлаа шүү. Аваа бүгдээрээ бэлэн болчлоо. Хоолоо идэ. Аав. Би нохой юу? Чи яа дуудаж байна? Зүгээр бахар дууж бах өө гэж байгаа юм шиг. Би найлын гэрээ эзэн. Би найлын алтан багар. Гой дууд. Манай баруунд бол гой дууд гэж. Гой дуудахаас. Аваа, хоолоо идээрэй. Хоол болцсон шүү. Аваа. Далжигнаарай. Чи ер нь хаана ингэж далжигн сурсан юм? Гой дуударай. Зүгээр хүний хүн шиг дууд. За. Аваа, хоолоо идэ. Хоол болсон. Наад ч болж ш. За. За, хоол идэ. Тэгэл хөхөл гөлөг шиг ихийнхээ хажууд очиад суучдгийг. Чи эсвэл энэ одон шимгийн нөхөр нь юм уу? Үгүй. Сая тэр нойлд хэн бийсэн? Би Чамаас өөр хэн байдаг? Чи нохой. Энэ тэнд сарид явдаг. үгүй. Манай баруунд бол гоё бийсдэг ш. Суужгаад очиод цэвэрлэн бийс. Дахиад уу? Дахиад Сая би зассан шүү дээ. шахаж байгаа дахиад бийс. За. Хүүтэйгээ яг нохойтой харьцаж байгаа юм шиг харьцаж. Хүн хэлхээс наа. Цаас чичгээс наа гэж. Болцоо гар үлээ угаацсан. За суу. За. За. Өшөг идэх хоол хөрглөө тавина. Би одон чимгээ би хоолны өмнө ганц бүх хэлье. 7 жил хоолсон байсан юм шиг хоол руугаа тайраа ш. Манай баруунд бол гоё үг хэлж. Чи чи ямар ядаргаад юм. Ээ, насаараа баруунд амьдсан юм шиг. 7 хоног л яваа үстэй. За, манай гэр бүлийнхэн сайхан хоол идээрэй. За. За. Сайхан идэ. Ээ. Яасан бэ? Наад хямч нь явах гээд байна уу? Үгүй. Нэг нэгээр нь ч болохгүй юу? Болон Тэгээд уцаагаа тавьчих. тэгээ гараараа. Манай баруунд бол гоё идэж байгаа даа. За. Цэвэрхэн ид. За. Соёлтой. За. Альцгаж яана чаа. За. Баярлалаа ч. За. Зүгээр идэж. За. Адаман. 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 Оо нохом шартаас тогтохгүй гэж. Бос. Өрөөндөө ор. Яава би хоол идчих. Чи бидэрт хоол идэхгүй. Камер та. Камер. Идчих дээ. Өрөөндөө ор. 5 хоног хоол идсэгүй шүү дээ би. Хүүгээ хоол идэвхгүй. Цэвэрхэн идэх цагтаа бидэрт хоол идэх ёстой. Хоол хөрчлөө. Өө аав. Би нэр орой зориог нь очих идэх үү? Тэр зориог чинь аав ээж хоёр бит хоёроос хадаг яндар тавьж миний охиныг албан ёсоор гуйгаагүй. Тэгтэл чи зүгээр тэ залуугүй очоод үрдэн орох уу? Юу яриад байгаа юм бэ? Миний өвгөө. Тэгээд Чи тайлбарлаа хөөе. Наа зүрх чи ингэж уурлаад явал яа дисэх юм бэ зүрх? манай баруунд бол ингэдэг юм билээ ш. Ирчүүд 40 хүртлээ хүнтэй суух уу? Баа зигэ ба. Алай. Нэг амар сүртэй. Чи ярианы сэдв өөрчилсөн учраас өрөөндөө ор. Ядаргаатай юм. Би ядаргаатай байна уу? За яшиг ганцаар ид. Ганцаар идвэл 50 идэх. Тэгвэл чи намайг хаяад явгаар чинь би яа. Чи өөрөө бие баригдаад чи дандаа уурлахаар бид нар миний өвгөө. Хөөе. Хөөе. Миний аня. Хүүхдүүдээ босгоо байлаа наашгаарэ. Үе. Аваа. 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 Зүгээр сандраа штэ. Манай баруунд бол гоё сандраа. Түргэн дуудаа аяа. Ай, өнөр бүтэн юм энэ. Аваа. Явгүй дээ. Аваа. Хайны зургийг Гэнэ! Дуудаад ах чи сонсохгүй юм. Чи одоо муухай ойрлоо хүн сэрийг айчих. Үе, та чи яа зогсоогоор унтд юм бэ? Юм бодоо явдсан зөөрг болсон байж та бүр зүүдлээд явж байна. Яна уучлаарай юм чи. Ялцганаа. За уучлаарай. Сая аварт ороод ирсэн болдог ганц зүрх гарцсан бай. Та нэг хараад үзээд бариад басаад үнсээд үлгээд өгөөч. Ямар юм ямар юм ямар юм гинэ. За тоглосон юм а та уншаад их уншлаад гач. За намайг харахаар дандаа хандарч идэв. Эргээд хандрын шүү. Хөөх, игэмний суурсан, хоёр хавраг цөмөрсөн, дунд чөмөг цуурсан, тавхай бутарсан. За таныг фотошопоор янзлчихсан юм. Юу юм чи яаж янзлах юм? За тоглож байна. Одоо наа хүний чи яалт хаалганд оруулна. Йоо, тийм билгүй дээ. Хүүш эмчээ. Тэрнээс гадна энэ хоёрдугаар балаатанд хэвтэж байгаа долгуургаа 60 градус хүртэл халуураадах яах вэ? Наа чи манай эмнэлгийг нэлээс хэдэрсэн байна. Шууд гал команд дуудах. За. Юу вэ? Та юу яриад байгаа юм бэ? Гал команда дуудаач дээ чи. Ирэх юм уу тэд нар чи? Ирэхээр удаалахгүй тэрийг юм. Юу яриад байгаа юм бэ та? Та нар одоо хайсаа орон гарын юм ярьж явт юм бэ? Өвчтэйг халуун шилийг үзэлтэй. Халуунтай нөө халуунгүй нөө халуунтай буулгаж байгаа суураа нийлдэ чи. Нэг хүний сугнаас аваад нөгөө хүний суураа хийх юм. Хоёр хүний халуун нийлэхээр 60 хүрдэг байгаа юм чи. Яна эмчээ нэрээс эсэрхээ мартсан байсан эсэрч байгаа надад үзээдгий. Мөөчтэй ярих юм. За баяртай эмчээ. За оцог доёг оцог доёг гэж явж юм. Одоо гарын таач. Сар гарan болцсон байна шүү дээ. Аа баг тийм баг шүү. За баяртай эмчээ. Зүгээр зүгээр. Наад өвзгөний чайрсны арьс чи төлж гин үү? Үгүй яг энэ өөр час час л гээд тэр нь одоо яаж Яаж ч одоо идэж байгаа тийм байхгүй. Аа, за. Маажиж болчих болохгүй шүү. За за. Зүрхээ үзүүлсэн юм шүү дээ. Харин тийм ээ зүрх рүү ёг ёг гэдэг энэ юу яах гээд байна. Ёг ёг гэж байгаа ёг гэж байгаа байхгүй. Аа яа. За хурдлаа. А та баяртай очтой юм аа. Нэр нэг л Зүрх чи яйлгүй томорсон байна гэж шүү дээ. Томорсон. Тий. О дурак гэж тэгээд ажлын газрын хүүхнүүд рүү хандраад байгаа юм биш үү? Та тоглосон юм аа. Ой. Надад тоглоход дандаа эргийг тоглож юм байна. Харин тий. За за. Танай эхний хагалгаа их сайхан болсон. Харин тэрэнд ёстой их баярлалаа. Одоо би та нарын буянгууд одоо нэрээ хэзээ хариулна даа гэж. Танай эмнэлэг шиг ийм сайхан эмнэлэг одоо үнэхээр алгагүй ш. Тэгээд чи манай сая засвар хийгээд, вакуум цонх хийгээд хошихоо. Биш ээ би танай эмч нь таныг хэлж байна. За за за. За баярлалаа шүү. Эхний яг сайн гам бариулаарай. За. Танай эхний шаттай юм байна. Танай эхний нүүрний тал хэсгийн арьсанд нь өөрийн чинь өвцгний арьс ингээ яг сайн таардаг шүү дээ. Баяр тийм биш бас байдаг аа. Өө тэр өнгө мөнгө үснийх нь сүм мөг янз бүр таардаг. Би ч бас тасархаа үзэгтэй золиг юм аа. 23 намрын бүгд яг таарах нэ тэгвэл аа. Эхнэрийнхээ бүгдрийг булаацлаад үргээд явж байна. Нар сайд хүзэг юм гарч ирээд боо баяр болж байгаа ахтараа энэ шээр. Тэгээ инээл гэж өөдөл болохгүй ойд тавигдах магадaltaй заа. Харин тийм ээ тийм. За, за, за. За баярлалаа. Зүгээр зүгээр. Намайг дандаа шоолж байгаа Гэхдээ би юм. таныг шоолохгүй. Юу гэж таныг шоолж байгаа вэ? Эхнэрийн нүүрэн дээр миний бүх шөвжил гэж бодохоор би нэг таах. Тэр чи яарэ нэг. Гэхдээ тэгээд адагдаад хатан байж үнсний байгаа үсттэй. Яа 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 яа. Ямар тэнийг боддог шаар байж чи. Тэнийг та нар өөрсдөө ямар тэнийг юм бэ? Энд ч наваад ийш заавч энийг огцоо. Үнээр цагаан сараар адагдаад үнсний байгаа үсттэй. Үнсгий байна, үнсгий байна, үнсгий байна. Амар байна уу гэж. Өнөрдөө үнсгий нэ шүү дээ бүр. Энийг бодохоор өөр инээд үнээд. Одоо энийг бодохоор харин бүр юу хөтлөд байгаа юм? Шар хөтлөд байгаа юм. Бүр тэгээс гэж бодоод байгаа юм. Юу? Юу яах нуу замрагтай бол тэр мө дурак юм үнсээсэй тийм ээ? Аа? За тоглосон юм аа тоглосон. Яагаад энэ өөрөө яагаад ч гацч бацаад байна аа? Ой. Чи мэдсэн юм уу? Юу яа? За за тоглож байна. Ой ой та одоо. Ой. Намайг тоглож явах юм чи. Эмчээ. Би нэг сонин сэтгүүлийн өр гарч магадгүй юм шиг байна шүү аа. Яалаа гэж. Үгүй яах вэ? Өгцөг үнсэн анхны тохиолдол гээд би гарч магадгүй шүү. Эхнэрийнхээ нүрийг би үнсний байгаа үстэй. Аа тийш дээ. Өөрийнхөө өгцөг үнслээ гэж сэтгүүлийн өр гарууд би тийм гайхаарай. За, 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 за. Би та нараас нэг юм асуух мартаад байгаа юм. За юу вэ? Энэ та нар хагалгаанд орох болгондоо яагаад заавал маск зүүдэг? Аваад хайчих болдгүй юм гэж. Аа бид нар ар гэрийнхнаас нь нуугдж байгаа байхгүй юу? Аа. Тэгээ нуугдж байгаа. Тэгвэл гарч ирэхдээ аваа хийжтэй байдаг шүү дээ. Тэрийг анхаар хөө. Ээ хагалгаа амжилттай бол ингээ аваа хийж. Хагалгаа амжилтгүй нуугдаад яваад. Оо Зас үнэхээр баярлсан шүү. За ёстой бурхны аваад ээ бурхан. Баярлалаа. Ёстой та бүхэн азтай гэр бүл нэрээ. Үнэхээр. Тэгээ та нар ойлгох хэрэгтэй. Монголч зүрхний донор олддог юм байна шүү дээ. Олддоггүй юм байна. Цагаан тулсан ч олдохгүй юм шүү дээ. Ёстой хэцүү байна. Ямар сайндаа бид нар одоо та нөхөрт нохойн зүрх хийх хэрэгтэй. Тэгсэн. Ёстой нохой амьд нь орлоо шүү дээ. Нохой үздэггүй юм байсан. Нохой төстөө дургүй. Би нохоогоо ёстой үзэхгүй. Тийм үү. Тэгээд энэ амьтны зүрх суулгасан тохиолдол анхных нь биш энэ хоёр дахь тохиолдол байгаа. За. Энэ жилийн өмнө бас нэг хүний зүрх эвгүүтж ирээд оронд нь бидний сармагчны зүрх хийсэн байхгүй юу? Тийм үү? Тийм. Тэгээд одоо зүгээр үү? Тэр хүмүүс чи одоо бидний хяналтанд 3 сар байж байгаад одоо 8 9 10 сартай болж байна. Жилийн дараа бол ямар ч асуудал болно. Манай хүн юм. Өө танай хүн бидний хяналтанд 3 сар байж байгаа жилийн дараа бол яг өөр юм шиг зөвлөд байсан шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За энэ чи баярлалаа та нарт. Та нарыг бурхал гэж шүтлээснээр. Тэгээд од чимгүй ер нь хэмээг наантай цаантай ойлгох хэрэгтэй одоо энэ зах зээлийн нийгэм одоо ер нь ойлгох хэрэгтэй. Энэ хагалгаа бол их хүн хагалгаа болсон шүү дээ. Өө хүн болсон хүн болсон тэрийг болсон үнэхээр мэдчих. Би мэднэ. Үгүй та ойлгосон үү? Энэ хагалгааг би өөрөө гардаж хийсэн шүү дээ. Оо гарц гарц үнэхээр гарц. Аа ээж энэ ахын хэлээд байгааг би ойлгочлоо. За яах юм бэ? Зүгээр хаа аваа. Бааха. Надад би 18-та будаа. Өө. За за тэр од чимгүй. Танаа нөхөр өштэй сайхан гам барь. Айв барь хэрэгтэй. Би өөрөө бурхан Тэгийг сайн. Оо оо оо. Үе аав. Оо. Яач вэ? Ээж аавыг сул тавьсан байж тээ. Сулгүй гэдэг штэ харахтаа. Үе. Оо, явсан оруулчаад уяхгүй болохоор эд эд очоо биес ихсрээд хамаг ямар уцаасаад байдаг байхгүй юу? Үе өнөөдөр нөгөө зориогийн аав ээж хоёр ирж бэр гун гэсэн шүү. Бэр гуйна. Яна гэрт одоо амьдгүй ирэх чахт энэ аав эд эдээс чирж ирсэн. Бид бодооны ясаг гаргаж чадахгүй амьдгүй гайхах шүү хөөе. Сайн цэвэрлээрэй хөө. Чи бэр гуйгаар ч одоо зориог хоёр тусдаа гарах уу? Тэр штэ тусдаа гарвал амьд. Тэгэхээр ч одоо ээж дээр нохоотойгоо гуруулгаа биш ээ. Аавтайгаа гуруулгаа. Чи энийг өмсөтгөлтэй чи гайгүй энийг өмсөтгөлтэй чи. Ямар ядаргаатай юм бэ? Ирэхгүй байна уу юу? Юу юу. Ядарч юм. За нааш. Устдахаар өөрийн мэдлгүүлэхгүй ч хийх. Аргагүй аргагүй миний өв. Харин нэг бие явуулах юм бол миний өв чи сайжраад шүү дээ. Цаанаас л гүй гүй гэдэг. Тэгин тэгин тэгин. Оо намайг нь намайг намайг. Донтгийн нохоо гэж нэг ядаргаа байна бас. Хараад эргээд хай. Тэмка! Яасан? Авахаар усгүйгээр миний хөө. Донтгийн нохоотой хэрэлдэхтэй явчихлаа. Яна зодчихгүй нэ хөөе. Яна ээж гайгүй байгаа. Харин гайгүй. Өнөөдөр одоо ямар дахиад хойшлуулалтай юм шиг. Харин тийм шүү дээ. Хойшлосоор л 3 сар болчихсон. За орё. Хаалганы наа цаанаас хуцалдаад ахын ойлголцоод байгаа юм уу? Гарч бүүхэр орж ястгүй гэсэн юм. За, аялаа баярлалаа. Ягаад ураараа гарчгүй гэдэг юм? Миний мөнгөний байж байгаа. Нэр ээж, эртээд эцэг урал дээр та өөрөө очихгүй. Яах гэж аавыг явуулсан юм? Бэ аавыг чи зүрх зам хөдөө. Заавал өөрийн биеэр багштай ч нууцна гэж зүтгээд байгаа юм чи би яах юм? Ангид эцэг урал болоод байж исэн. Бүх эцэг эхчүү сууж исэн. Багш самрын өмнө дүн танилцуулаад байж исэн. Гэт аавын өвчин хөдөөд багшийн хомноос зурсан штэ бүр. Сургуулаар чийсэн явтаад ой болсон. Яамаа. Шинвэ би намайг харж байгааг хараа. За за. Энийг би л эрхлүүлдэ шүү дээ. Өөр ямар эрхлэх биш чаавал. Ваа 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 ваа. Ваа ваа ваа. Чамайг илхээр нэг гайгүй. Чи нэг аяг ус хийгээд ирж болохгүй өдөр чи хуцчихаар хооллох зөөч. Халуун цай уух юм уу? Хизээ нохоо халуун юм уу? Юу юу солио. Аавда зөөг юм байна. За. Миний өвг энэ дэр суг бити шат дээр хөрөөгöd. Яана одоо нөгөө оюунагийн маань ой худургийнхын эргээд байдаг. Хойшлуулаад байдаг одоо цаг хугацаа. Энэ одоо яаж юм? Бош. Чи яаж өгч вэ? Оо, 3 сар ингэж өсөр уус сурцсан байна аа. За уучлаарай, барьж байгаа дуучих. За уучлаарай. За. Яагаад байгаа бэ? Чи цаашаа зогсоо надад чи цаагаа харамгаад. За хол байна, хол байна. Ингэж уухаар нэг уусан болох. Энэ нэг юм байна. Хичээл номдоо явж юм чи. Явж байгаа ш. Эцэг их хурал дээр би ганцаархнаа л нүдний булаа боллоо. Чи яагаад багшигаа өмнө ордгүй? А яагаад намайг дадаа загинж идгийг? Чи өөрөө дадаа. Ээ, адраа адраа. Адраа. Оо. Ээ, там там там. Эрик, окей. Ээ, бас. Өдөө өдөө өдөө. Өгөө өдөө. Ээ, эрик эрик эрик. Чи аавгаа. Баярлалаа чи юу аа? Яаж байгаа чи? Наад загидаг байхгүй чи. Та өөрөө намайг дандаа загидаг үгүй дээ. Чи өөрөө даваа. Яхад аа бэ чи? Аваад ивэл үгүй загиж чи өөрөө намайг дандаа. Гайхуулаад байгаа түрүүч чи. Сайхан мэдэрч чи яа сайхан хөхт бай? Хүй. Яаж байгаа? Чамайг байхгүй аваад намайг бүр сонирхолж байгаа шүү дээ. Бүгдийн тогтоом дээр очиад би өчигдөр галдаа захирган дотор өсөрсөн шүү дээ. Юу гэдэг? Газар, газар гүгэрэ. Хаашаа хаашаа гүг. Йоо. Газар гүгэд орчиход яах юм бэ чи? Энэ тэнд царайд явах. Цаанаас ингэж байгаа чи би яах вэ? Арай дэндүү юм аа нэр. Манай баруун бошгол ондош. За бити чи. Тэг шүд оромжиж орч. Энэ бүрт намайг оромжлаа. Юу яа нэг хүмүүс ирэхэд чи зүгээр байж чадах уу? Би одоо өрөөндөө дотроос цоочлох юм уу та яаш. Өөрөө өөрөө. Чи би муу юм. Ноо, ватра яа, ватра. Мэдсээр байж төлөө ачих юм. Мартчих юм аа. Энэ одоо хамгийн зүг юм шиг байна. Хүн хөлөө ачаар очиод оцчих юм. Ээж. Зоргоо ярьж наашаа гарцсан юм. Яна би өрөөнд орлоо. Тэг аав гэсэн. Яна. Анаа. Ширээгээ засах уу? За тэгээ ширээгээ засъя. За тэг жимсээ тавьчих уу? Жимсээ тавь тавь тавь. За анаа. Зочид ирж байхад аавын өвчин хөдөлгөөд байх юм бол би аавыг галтгоор парнаас үлчнэ заа юу. Юу яриад байгаа яаж тэгж байна? Өөрөө өдөр би балконоор газар тойчсон юм чи. Харин чи аавыг саарна шүү. За Яа тэгэлээ хүүхдүүдээ. Тэр аав чи зүрх зам хөдлөө төгсөө. Яасан. Заавал өөрийн биеэрээ ганц охиноо хүний өгч ч өөрөө байхгүй болохгүй байдаг. Уул нь тийштэй уул нь байж ивэл Эмийг уулгачлаа давхарлаад уулгач яах вэ? Яа байж чадвал уу? Гайгүй л үүдээ давхарлаад уулзвал. Би гайгүй юм шиг байна. Цааш. Аава. Чи ингүүл яах юм бэ? Цаанаас ингэж Аа сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Тараг нохотой юм уу юу? Аа, орцгоогоороо наашаа. Би ч одоо нохоноос гачин мохоо айдгийн шүү дээ. Ор ор. Сайн байна уу? За сайн байна. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Яг зоригоо. Сайн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Аава. Сайн байна уу та? Оо энэ хаанаас нохоор ирэх вэ? Оо, манай хэлдэг жижиг сэгсгэр хар гүүгэн гүүгээд идэх шүү. Дарамтлаараа бодлоо. За, та бүхэн ажил амьдрал ажгүй үстэй. Давгүй цоцаа. Оо, яа түлээ та хэдийгээ бүр хойш тусаар. Тэдөө арсаран бүр хойш тусаа. Бид бас та хэдээр ирэх гээд бас өдрийн сайныг хараад бас. Бас тийм сайн өдөр ирэхгүй. Гол ажилдаа орно. Юу оо тийш дээ. За бас бидний бас уучлаарай. Бид нар бас ёс мэдхгүй бас буруу зүрүү ёсоо мэдхгүй бас багтахгүй. Ой ой ой. Дарсан байх та. Эдний банаар байна. Боловч. Чи ямар сонир суугаар юм бэ? Аль дөнгөж орж ирж байна. Би би. Чи яач вэ? За маань дөрвөө. За энийг ингэж. Юугээ ингэж чи? Ядаа. Юу яа? Хийгээгүй л биш үү чи? Ямар шиг хийх шиг болсон даа чи. За. За одоо тэгээ миний үгүй сайхан нөгөө үгээ хэлнэ шүү дээ. За юу илээ хөө нөгөө. Уг намд гэн манад байна. Булан зүуд гэн танаад байна. Бичтэй оноо. Бугаан. Үй. Яаж нэ? Оо. Ингэнэ гэдэг чи зөвшөөрч байна гэсэн үг. Ямар сайн зөвшөөрдөг айлаа. Үе, темка гараараа дом. Домгийн хоо гарч шингэр эргүүлээ гинэ. Манай толгойд ирсэн байна гэдэг. Яа. Манай хүн чинь насаараа нохойтой зурлцсан хүн байгаа маа. Анх цагтаа орохдоо нохой сургачаар орж ирлээ. Суугач. Аа, тэгээд мохоо шиг адилхан буцаад байгаа юм уу? Их адилхан дуурч чи тийм ээ? Ямар адилхан дуурд юм бэ? Аа, би түрүү орж ирээд мохоо. Одоо юм юм. Янз бүрийн мохоотой харьцаж байна. Мартыг юм аа нэрээ. Аргагүй тэгээд. Бодож. Ой, оноо. Чи чи. Манай үе яахтай хариуг ирж яахгүй юу? Оноо. Оноо. Энэ чи янз юм арцсан юм бэ? Тийш дээ. Би ч одоо бүр циркэд байгаа болоо гэж бодлоо. Тааз руу миний яваа. Тааз руу, тааз руу. Ой, ой, чи намаа. Ой, ой, ой. Тийш үгүй. Би одоо ямар айд аваад ирвэ зэрэгөө? Яагаад вэ энэ чи? Би зүгээр л байсан юм шиг. Өнөөдөр сөхтөө байгаа юм болоо. Юу зүгээр эсэ гэж орж ирснээс хойш сонь сонь болоод хүний нэр өвчин хөхөд өгөө. Ээ, аава өстөө. Аава. Чи болов Аава. шүү. Оноо. Чи Өстөөчтэй аава. Чи би одоо 50 байх чи. Агаас өнөөдөр яг л өвчин сэтрээд байна. Заавал энэ шалгуур дээр бич яхад яасан чи. Ие бэр үгүй бэр. Өчтөр жоох эвгүй юм бид чи. Оо, одоо энэ эд жоохнаа сайн бодож идэхгүй бол одоо ерөөсө хэсүү болсон шүү дээ. За, удахгүй бууцаарна шүү. За энэ чи одоо манай оюунагийн дүү нүү. Аа, төрсөн дөө. Манайх нэг 92 хөлөгтэй. Ой хитнэ 92 гүйлэг. Манайх нэг ганц манштай. Хүүгээ юу гэж байгаа чи. Хариу тавихгүй юм аа. Би зоохгүй идэхтэй. Аа, тий одоо. Шууд ажиллаас ирсэн. Яасан бэ? Яагаад бэ? Яасан зүгээр үү? Чи чи яаж байгаа бэ? Яна хөөе. Чи арай тоглоомчиг гитрээ яриаг. Яа нууцлаа. Ээж юу яах вэ? Манай өрөөгөр сонирх уу? За за тэгээд тэгээд. За би хоёрыг өрөөг үзчихээ дэрээ заа. Оо энэгээр яах. Та үгүй энийг авч. Ой! Ой! Аяа, наад чи бүхий юм аа. За, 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 за. Ай! Ашуу гэдэг. Аюуна нөгөө рүү гаргаад за. Аа! Хаба! Хас, хас, хас. Оюунаа яг юу болоод байна? Уучлаарай, уучлаарай. Орж ирэнгүүт чи ярилтай юм шүү дээ. Суугаад ярьцвал ярих юм байна. Намайг уучлаарай. Би ер нь Аа, над хөлөө хулгаа. Яасан? Бодож чи юу болж байна? Юу болж байна чи? Орж ирснээс хойш сайн сайн болоод хүний нэр өвчин Ой оноо. Ээ, аава. Ээж, аав гарсан. Аав, аав гашиг аава. Ай оноо үгүй. Юу болоод өнгөрөв? Ээж намайг уучлаарай. Уул би аав хоёрт хэлье гэж бодсон юм л та. Нөгөө сармагчингийн зүрх солиулсан гэсэн шүү дээ. Тэр чинь зоригогийн аав юм билээ. Юу гинэ? Зоригогийн аавнаас зүрхээ солиулсан гэсэн. Баач тийм бага. Орж ирснийхаа дараа нэр. Би ч одоо маазраад тэгээд байгаа гэж бодсон чинь. Би ямар сонин тохиолдол вэ? Заавал эдний маань хоёр ингэж үйдэн. Харин тийм. Би бас яах вэ? Нэг бодлын бие биенийхээ зовлон ойлгох хүмүүс нийлсэн байсан. Ээж гэтээ юу юм блэ? Зоригийн аав барыг идэж байгаа гэсэн. 10 сар болж байгаа гэж хэлээ. Оо, манайхыг бодвол овоо удаж байгаа юм бэ. Чи жил болоод гоо айтайхан бол тэгээд. Тий, одоо үе үе ил илэрдэг болсон. Оюуна. Оюуна боловсон. Яасан? Манай аав жимс зардаг хүмүүсээ бананыг авч утаагаад танаа аав болохоор хогийн бункер өгч яасан.